сайн байна уу? За ингээд өндөр мотой хамт имлгээр явъя. Влог маань эхэлж байна. За өнөөдөр болохоор би яг гэрээхээ ойролцоо байна. Манай гэр хаан өдөг гэж манай офис гэр хоёр ойролцоо байдаг. Хан уул дүүргийн ярмагт байрладаг. Тэгэд би ингээд гэр ажил хоёрынхоо ойролцоо нэгэн имлгийг та бүхэнтэй танилцуулах гэж байна. Одоо би яг хаан зогсож байна гэх юм бодвол яг миний урд Food City байна. Миний баруун гарт талд гурван тамир дунд сургууль, гурван тамир сургууль байна. Тэгээд яг гурван тамир сургуулийн яг зүүн талд хажууд нь Улаанбаатар Медика имлэг байрлаж байна. За имлэг нь болохоор яг 5 давхртаа байдгийн байна. За миний авсан хамгийн анхны мэдээлэл бол имлэг өөрөө гинтлийн дасгтай. За мөн эмэгтэйчүүдийн дасгтай. За тэгээд дээрэс нь бүх төрлийн эрдэсийн болон шинжилгээ авдаг ийм үйлчлэгээтэй юм байна. Тэгэхээр яаж юу гэж миний бодлоор юу гэж батсан бэ гэвэл одоо хувийн хөвчлийнхэн бол мундаг байна. Бид нэр ингээд мэдээж амьдрал санснаар болдоггүй те гинти осол аваар гинти бидний төсөөлшгүй зүйлүүд их гарч ирдэг. Тэр болгонд бид нар ингээд энчэнээсээ яваал төгжрэл гинтлийн имлэг орох юм уу те бид нар яах вэ нэгдүгээр төрх рүү явах юм уу? Бид нар яаралтай шинжилгээ өгөх болоход яах вэ? Заавал хотын төв рүү эсвэл төв эмнэлгүүд рүү очих юм уу? Үгүй бид нар манай яармгийнхан манай одоо нисгийнхэн тэр чигээрээ миний бодлоор бол одоо энэ эмнэлэгт яаралтай тохиолдолд ирэхэд айгүй амар санагдлаа. Тэгээ бүгдээ юу болох нь харцгаая. Тэгээ та бүхэн миний влогийг тавтай үзээд цаашдаа хинт хэрэгтэй юм байна. Мэдээллүүдийг бас бусдтай түгээгээсэ гэж хүсэж байна. Тэгээ монголчууд бүгдээрээ ирүүл байх юм бол бид нар бас илүү аз жаргалтай, илүү тайван, илүү их амжилтанд хүрч ажиллана гэж би боддог. Тэгээ та бүгдийнхээ эрүүл мэндийн төлөө, та бүгдийнхээ гинтийн зүйл тохиолдолд ойрхон хаана ямар эмнэлэг байна гэдгийг үргэлж мэдээлэх болно. За бүгдээрээ орцгоё. Лифтээр 5 давхарт очих юм байна. Би яг анх удаа энд юм гимтлийн имлэг байдаг гэж сонслоо. Яармагт. Ер нь энэ яармагт ойрлцоо гимтлийн имлэг байдаг билээ. Сайн байна уу? Сайн байна уу? Ашлараа камертаа явж байна. Танай имлэгийг танилцуулах влог хийж байгаа. За утахгүй үлцээ. Тэгвэл бид нар тэгээд нөгөө хүн багтаа үегээд 16 цаг сая болонгууд бид нар одоо бүх өрөөндөө нэгсэж эхэлнэ. Эмчлэр нь биднийг хүлээж байгаа. За тэгээд буян гişig гэсэн тий сайн байна уу? Сайн байна уу? Буян гişig болохоор харилцагчийн зөвлөх гэж байгаа. Зөвлөх. Тийм ээ. Тэгэхээр энд орж ирсэн хүмүүс ингээд хөтлж аваад авааж аваад бүх үйлчлэгчүүдэд ингээд сонирхуулаад өгүүлээ яах юм бэ? Энэ ингээд чи гэрдэл согоог Арс гоо засал, клиник лаборатори, хавдрын эмчийн үзлэг, хэвтэн эмчлүүлэг эмчлэг. Хэвтэн эмчлүүлэг тасаг байгаа мó. Бага. Тааж том багдсан. Хэвтэн за хүүхний үзлэг оншлогоо, эмэгтэйчүүдийн үзлэг, докторийн оншлогоо, дүрш оншлогоо, сэргээн засах гэдсэн маш олон юу юм бэ? Цогцоор нэгсэн да. Цогцоор нэг юм байна. За ихдээ эмнэлгийн салбарын хиллэг маш муутай, маш олон юм байгаа даа гэж хэлж байна. За тэгвэл надад бол хамгийн их цаг хожих одоо нөгөө яарсан хамгийн их одоо нөгөө хугацаа очих гол юм бол мэдээж нөгөө эрт илрүүлэг тий. За яг гинтсэн үед бол одоо ойрхон гинтлийн имлэг гэл ингэхээр яармагт байна шүү. Би дахиад хэлээ яармагт байна. Яармагт саяын одоо үзлэг бүх шинжилгээг хийж байна. За ингээд давтал ол яах вэ? За тий. За манай шиг миний юмыг арилгахгүй хажуу талаас нь арилгасан одоо харалтаа. За гинтлийн имчтэй нь уулзчихъя. Тэгээ.
За ямар ямар тохиолдолд энд ирэх вэ? Аа. Маах болтоо гимтэл согцлаар үйлчлэх үзүүлж байна. Аа, гимцэн бичсэн хүмүүсийн хаажуугаар бас давхар согцлын үйлчлэх үзүүлж байгаа. Тэрэн дээр согцлох гэдэг ихэр ер нь юу орж ирдэг вэ гэхээр хамгийн энгийн нь бид нэр одоо үеийн хүч чадлын талаар өдөөд идэхтэй одоо удаан хугацаар явахч гэдэг юм эсвэл жоо хачаалах үүдгдэгч гэдэг юм уу? Одоо нэг хэд их ачаалттай өдрийн дараа аль нэг газар хөдөлтөөсөөдэй тэгч юм уу те тэр үед л одоо манайх шиг шууд хандж болно гэсэн. Заавал гинцүү үүдэг гэсэн үг шин. Тэгэхээр тэрний үедээ албатай дээгээр бидний нөгөө нэг хөл гар те аль нэг газараа илэгдэл үүсээд байгаа юм шүү. Аль нэг газараа бүтцээ хаддаг л үгүй байгаа юм шүү те. Аль нэг газараа суур өвч үүсээд байгаа юм шүү гэдэг нь хэлдэг ч. Тэгэхээр тэр үед эрт үедээ ирээд үзүүлээ. Дашлага үегээ дахиад тэрний одоо өвдөх цавар үсгүй байдлаас орсон зэрэглэгч юм. Тийм их байдлаар илүүдэлхгүй одоо үйлчлэхээр. Тэгэхээр өнөө монголчууд бидний ихэнх хүмүүсийн сэтгэл болохоор гинцэн мэдээл гинтлгийн үйлдэл төр ирнэ гэсэн ойлголттой байдаг юм байна тий. Тэгэхээр саяын ярсныг ойлгосон баг. Хүмүүс нүг өвдөгний нүгээр хатгаад энэ нүгээр ингэж ингэдэгчтэй тэр алган дээр л ирдэг шүү дээ тий. Жохон анхны ер нь ингэдэг аль нэгэн юм чинь өвдсөн л бол одоо тэр өвдсөн эргэтнэ хэсгээ эргэтэх хэсгийг ч гэдэг нь заавал очиж үзүүл гэдэг тийм. Аа сэргээн засах гэсэн үг тийм үү гэдэг бай. Сэргээн засах нь ер нь бол одоо бидний нийт тухайн аминд нэг тийм нийтлэг ойлголт өгч сэргээн засах гэнгүүт шалгалт аппарат толгойд орчих. Танд гэж байна. Тийм. Уг нь бол сэргээн засах хэмжлэгийг чинь бидний нэг арагсны бэлчин гол ажиллагаа дэмжиж өгдөг. Одоо би өнөөдөр ингээд өгдөг чинь ямар нэгэн одоо ямар хавах хууч одоо ямар ч өвчин байсан гэсэн би 7 өдөр хөвтөх шаардлагатай болж байна. Тэмдэглэг одоо хөдөлмөр цагаараа та 7 өдөр нэвтрэн тэглэм сахараа гэдэг тийм. Тэгээ 7 өдөр хөвтчихэд боссон хүн чинь нөгөө нэг бидний хүчин биеийг авч үзэж байгаа булчингийн хүч маш их суларсан гэдэг. Тэгэхээр яг зөв жишээ авч үзэхэд л тэгээд 7 өдрийн дараа ингээд босоод ирэхээр би хит хурд ядардаг ч юм уу эсвэл 7-оос удаан хугацаар хөвтчих юм бол буцаагаад хэвийн амьдралтаа шилжчихдэг юм амьдралтаа очиж. Тэгэхээр тэрэн дээр яг ингэж маневр хийж имжлэхэд газрын сэргээн зүг шиг. Аа, стыд зөндөө тэгвэл ийм янз бүрийн тасгал басал хийдэг юм тийм үү? Танад байгаа юм. Ба. Тэгвэл бүгд эрэ тийш харж үзье тий. Тийм. Би нэг хөлөө хөвтөж чинь 2 сар хөвтөөд. Аа, за. Тэгээд зүгээр болцоо гişig би гişig чадахгүй юм тий. Ингэ гişigээс айгаад. Аа. Яг тэр шилжилтий чинь одоо бид нэр яг сэргийн засах хэмжлэгээр барьж авдаг хэвгүй. Тэнгүүд одоо ингээд гимтлийн эмчнэр бол одоо ингээд хаалгаа хийжлээ шүү дээ. За одоо болсон хаалгаа гойлсоо. Окей. Үлгээс гараараа гэлтгчдэг. А тэнгүүд одоо ингээд хүмүүсийн дунд амар их тийм асуулт өгдөг шүү дээ. Одоо би ингээд хоёр зурлчод байна. Одоо яах вэ? Хизээ гიშх үү? Одоо ч гэсэн өвдөөд ээ. Одоо ч гэсэн хавтаад байна. Одоо хаана хандах юм бэ? Гэл бүр би ингээд танах ингээд цогтой байна гэсэн үг тийм. Тэг гимтлийн одоо заагаа гэл гимтэлтэй хүн ирлээ гэж бодоход шууд хаалгаа хийх үү? Тийм хаалгааж болно. Дээв. Тийм. Үтээ. Тэгээ эмчнэрийн үед чи ямар сургалт өгсөн бэ? Тэгээ хэдэн жил? Тийм одоо болохоор ер нь мэрэгчлэр ажиллаад их сургалт өгсөд 11 жил болчих. Үгүй тийм үү? Тийм амархан шинжилгээний үндэснийг сургалт өгсөд яг гинлэмч болоод одоо 6 жил болчих. Түлхээ бас туршлагатай юм шүү дээ. Өрнө хаанаас? Өрнө яг нэг гинлэлтээр ажиллаж байгаад тэгээд одоо ийшээ хойс салбарлаж байна. Одоо тэгвэл бүгдээрээ сэргээн засах засаг руу орно. Сэргээн засах засагт орж ирсэн байна. Тэгээд наран зал эмчтэй танилцсан уу? За наран зал эмч энэ яаж сэргээн засах вэ нөрөөд? За манай анлог болохоор гэмтлийн өмнөх болон гэмтлийн дараах бүх төрлийн хаалганы дараах за мөн хавдрын болон хүүхдийн явдал сэргээн засах тусламж үйлчилгээг зохицоор нь үзүүлж байгаа. За мөн манай дээр одоо нэмэлтээр яг хүүхдийн хавтгай тахаа болон бие махбодийн хаалганы өөрчлөлтийг одоо онцлох зорилгоор Porsche-с ирсэн Poda Food болон Poda Smart гэсэн төхөөрөмжүүдийн тусламжтайгаар оншилж байгаа. За Poda Food гэдэг нь болохоор одоо динам статик буюу зогсож байгаа үед хүний одоо нумны хэлбэр ямар байгаад байгаа, улны бүтэц ямар байгаад байгаа, дээрэс нь нумны өндөр ямар байгаа гэдгийг тодруулж байгаа бол Poda Smart нь болохоор бид нэг алхаж байгаа үед биеийн аль хэсэг дээр илүүдлэхүүд биенд ингээ авч ийн алхааны одоо фазууд яаж өөрчлөгдөж ийн гэдгийг илүүдлэхүү харуулдаг байгаа. Бүр шал бүр бидний мэддэггүй юм байна тийм. Ер нь л илүү нөгөө орчин үеийн яг одоо
биомеханик буюу одоо хүний биеийн дээр байрлал зүйн лабораторийн одоо судалгаан дээр үндэслэн сүлийн үйл хөдөлгөөнүүд гэсэн. Яг бид нар үзүүлж болох уу? Болно. Илүү хараад одоо оншлж байгаа зүйлүүдээр яг илүү нарийн одоо үндсэг болгоноор нь гаргаж ирдэг гэсэн. За. За тэгвэл та бүхэнд илүү ойлгомжтой болгоод би ингээд үзүүлэв. За тэр хэмтрэл амрахаа айваа. Одоо ингээд бүр хөл үсгэн зогсох. Тийм хөл үсгэн. Дээшээгээ гараад хоёр харийнхаа хажууд хоёр хөлөө тааруулаад зогсож байгаа гэсэн. Гараа унжуулаад. За ихт тэгээд энэ зураг руу хараад зогсох шүү дээ. За одоо зургийн дарж байгаа хөвлөө тарах шүү. За бити үзлэр. За нөмгүй хүн гэж байт юм уу? Ихэнх ер нь аль ингээд харагдаж байгаа гэсэн. Одоо ингээд энийгаа хөвлөж жагаад тэгээд тэн дээрээсээ өнцгүүдийн харамтай болсон болж байна уу? Яна нум байгаа уу? Нум байна. Оо за. Тэр өөр юм бас байна. Дараа нь хэрлж байгаа бид энэ. Яасан амир юм уу? Гагүй. За энэ болохоор юм уловчнууд аа гэсэн үг. Эндээ юм бичил чиптэй. Энэ чипээ ерөөхдөө нөө уловчаа сонгож байгаа дотор нь хийчихнэ гэсэн үг. За тэгж байгаад нөгөө хүнийхээ илүү өмсдөг гутлын дотор нь хийж агаад 5 минутын турш халахулна. Тэгэнгүүт энэ маань датага боловсруулаад мэдээлэлээ компьютер руу шилжүүлж тэрийн нь ерөөхдөө харж агаад бид нар алхах үе яг аль хэсэг дээр алхалтын одоо асуудал байгаа гэдэг нь аль хэсгээрээ биеинд ингэ буруу авч алхаад юм. За тэгээд тэгшинт байдал нь ямар юм минутанд хэд алхах чам гэх мэт бүр илүү нарийн юм гаргаж ирдэг гэсэн. За энэ маань болохоор сүүлийн яг технологиор суурилсан бидний алхалтын үеийн бүх асуудлыг одоо үнэлж байгаа төхөөрөмж гэсэн. За тэгээд энэ доор нь хоёр энэ бичил чипээ байрлуулад юм чипнийг юм ин жижигэн чип байгаа. За энийг энэ доороо байрлуулад гутлан дотроо хийгээд ерөөхдөө алхна гэсэн. Мемори шиг юм байна тий. Тийм жижигэн одоо хинжиж байгаа гэсэн. Тэгэнгүүт дараа нь 5 минут алхсныхан дараа тэр одоо датагийн боловсруулаад компьютерийн электроор шилжүүлчин. Тэгээд тэндээсээ харж байгаа тухайн үний одоо алхалтынх нь ямар үед ирэх асуудал байгаад байгаа. Тэр үнд нь унах одоо эрсдэл ч юм уу бэртэг тийм эрсдэл байна. Хүн алтарч унах мөрөд идэх хүн байдаг тийм тэгж болно. Тэгэхээр яг аль болчин дээр ч юм уу одоо жишээ нь скол бие хайл хэсэг дээр илүү жин аваад скол одоо өвдөлтөөс болоод үлмийн хөвтөн жихгүй ингээд эсрэгээр нь аваад идэх хүн байдаг шүү дээ. Тэднэр дээр жишээ нь одоо яг алхалт гэдэг чинь хоёр талтай ижил тэгшинд байдалтай явагдах байдал одоо ингээд алхлаа гэхдээ энэ дээр өвдөнгүүд нэгнийгаа ингээд өвдөж байгаа хэсэг алхахгүйгээр яваад байгаа ч гэдэг тийм. Тийм өөрөө тассан бүр тэрэндээ тассан цогцоо тэр байгаа ингээд яваад байгаа. Жишээ нь одоо тийм асуудал байна гэдэг гарч ирж байгаа гэсэн. Нэг хүмүүс бас ингэдэж штэ нэг гутлаа миний гутлын яг энэ хоёрыг ингээд илтгчгээд өгдөө ха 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 гэдэг штэ тий. Тэр чинь одоо нэгсэндээ гутлаа ингээд чирээл халахад чирээл гэсэн. Тэр чинь буруу алхаад байна л гэсэн. Тодорхой хэмжээний нэг өвдөлт юм уу нэг гэмтэл байсан хог байн тий. Тэрнийг одоо үзэж хагаад танах бас тэрэндээ зориулсан имчилгээ хийх нь штэ тийм ээ. За за хэдүүлээ одоо ингээд бүр нарийнсад байгаа байна. Бүх зүйл. Тэгэхээр бид нар нөгөө өөрсдөө зөвхөн л нэг жоохон улаан цайм ингээл өвдөхөөр л өвдчихлөө гэж бодож болохоо болцсон. Бодож болохгүй байна. За тэгвэл хоёлаа миний нөгөө гшаа тэгээ. Тэрнийх нь хариуг харъя. Ялангуяа удаан хугацаанд өвдөлтөд явах сквал бол энгийн гутал өмсөж явахдаа яг энэ дээр ирж байгаа тархалтыг бууруулах зорилготой нэмэлтээр уловчнууд өмсдөг гэсэн. Танад байга. Бага манай дээр өсгийдээ гуталны үеийн одоо эмгтээчүүдийн автгаа тохоо үеийн өсгийн өвдөлтийн үеийн ингээд маш олон төрөл байгаа. Уловчнууд тэд нар бүгд одоо төрөний ярьсан уловчийг одоо оншлогоо хийдэг газар тэр оншлогоо хийжээ тэр хүнд нь таарсан одоо тэр өвчнөд нь таарсан уловчнуудыг үлдэрлэдэг гэсэн. Одоо ингээд танах энэ юг оруулж ирээд шинжилгээ одоо ингээд зураг аваад ингээд хамгийн их тохиолдож байгаа тухайн ийм цог юу вэ? Ер нь бол хамгийн их тохиолдож байгаа нэгдүгээр өсгийн өвдөлттэй хүмүүс их байдаг. За дээр нь нэмээд хүүхдүүдийн дунд болон насны туршдын дунд одоо автгаа тохоо маш их За тэр дундаа уян хатан автгаа тахаа гэж бид нэрлээд байдаг. А яг ингээд суулгаад юм харахад нуумтай. Тэгс ирнэ алхаа гişгээ явангууд нум нь илэхгүй одоо юм тотгошоогоо гişгээд байдаг хүмүүс байдаг шүү дээ. Ямар муу үрд амартай. За тэгж удаа явах юм бол ерөөхдөө өвдгөр өвдөх, нуруу өвдөх, явандаа шахаа тахааны өвдөлтүүд их хэмжээгээр өвдөх гэсэн үг. Ялангуяа хүмүүстээ үзүүлэх ёстой юм байна. Тэ? Тэг. Ер нь бол 6-аас дээш наснд Одоо нөх хүүхдүүд X харагддаг штэ нэг 2 нас өнгөрөөд ирэхээрээ тэр бол хэвэн гэж үздэг. 2 настай хүүхдүүд X харагдах нь хэвэн гэсэн. За тэгээд 4 нас гэхэд хүүхдийн юм X хэлбэрийн харагдаж байгаа хөл ерөөхдөө засраад багасаад ирдэг. За ингээд 6 нас гэхэд ер нь бол бүрэн арилдаг гэж үздэг. Дээрээс нь нум хөгжсөн байх ёстой гэж үздэг. За тэрнээс хойш ямар нэгэн байдлаар шагаа тавхаагаар өвдөлттэй, гүүхэд явхад өвддөг. За эсвэл X хэлбэртэй юм хэтэрхий их маань харагдаад байгаа. За дээрээс нь одоо яг шагааны үер ингээд дотгошоо гэж байгаа хүүхдүүд ер нь бол заавал үзүүлэх ёстой гэж үздэг.
заавал хаалганд ортол явах ш. Тэрний өмнө өрсөн сэргийлэх гэдэг юм чинь маш их зүйлийг хөнгөвчлж өгдөг гэдэг юм бас. Санхүүгийн хувьд, цаг хугацааны хувьд, эрүүл мэндийн хувьд, сэтгэл санааны хувьд та урьдчилсан үзлийг хэлэх юм бол маш том боломжуудыг эрт олж авах гэсэн. Мэдээллийг энэ хүрээд ингээд зогсоё. Яг тэгвэл бид нарт хугацаа бага байгаа. Хөшөө олон газраар орно. Тэгээд ямар ч юм цоо шин анх удаа ийм хөлний нумны тухай ойлголтыг авлаа. Тэгээд та нар минь сөрөг хүмүүстээ авчирч үзүүлээрэ, өөрсдөө ч гэсэн үзүүлээрэ. Ямар гоё юм тийм. Ийм юу орлоод ирдэг шээ. Мэдээлэлтэй байлаа. Би нэрээ эмлэгэр ясан чинь би жоохон багтаа эмлэгт ингээл хөвтөл эмлэг рүү ороод зүгөрлчих төгсөн гэсэн. Инээгээл ингээл яваад өгтгсөн гэсэн. Гүүгээ гэртээ ч халуураад өгчихөөд тэгэхээр энэ эмлэгт орж ирээд тийм сэрэгдэг байсан багтаа битгэ гайхад. За одоо бүгдээрээ эмгтээчүүдийн үзлэгийн өрөө. Сайн байна уу? Сайн байна уу? Ундрбай. Сайн байна уу? Саран гэрэл юм чинь сайн байна уу? Бид нөгөө үзэгчдтэй эмнэлгийн талаар мэдээлэл өгч явж байгаа байхгүй юу? Сайн аа. Ажлах хүмүүсийг эрт илрүүлэх, ирмэл байх гэл зорилготой, байлгах гэсэн зорилготой. Эмгтээчүүдийнхээ бүхэл үзлэг оншлох гоо жирэмсэгчүүдийнхээ үзлэг оншлохыг хийх зорилготой. А ерөнхийдөө бол энэ эмнэлэг маань анх бол нөгөө Women's Center буюу эмгтээчүүдтэй үйлчлэх тим төв болё гэсэн зорилготой анх нэгдэжсэн. Тийм болохоор одоо эмгтээчүүдийнхээ урдсан сэргийлэх үзлэг одоо өрсөлт өвчин, өргүүдэл, хавдрын чиглэлээр тэгээ жирэмсэнтэй холбоотой эмгэгүүд тэгээд охид эмгтээчүүдийн бүх одоо үзлэг зөвлөгөө оншлохыг хийх зорилготой байгуулагдсан. А энэ чиглэлээр одоо бүх шинжилгээ оншлохыг үйлчлэгийг үзүүлээд явж байгаа. Хоёлаа ийшээ үзлэгийн өрөөрөө орох уу? За одоо манай үзлэгийн өрөө бол байгаа. За энэ өрөөний зохион байгуулалт нь болохоор ерөнхийдөө бол нөгөө үйлчлүүлэгч төвтэй байх зорилгоор одоо эмгтээчүүд байна уу, жирэмсэн байна уу гэдгээр нэг дор ингээд үзэхэд боломжтой болох зорилгоор болоод ингээд зохион байгуулсан байна. За юу яахан тохиолъя. Тэгэхээр бас нөгөө нэг ургийн гажиг гэж хэлдэг шүү дээ. Тэрнийг одоо ийшт мэдэх боломжтой юм уу? Тий, ерөнхийдөө бол жирэмсний эхний 3 сард болон 5 сартад гажиг оншлох хэл олон улсын стандарт байгаа, удирдамж байгаад байгаа. Тэгвэл ерөнхийдөө яг одоо авж үзэж байгаа олон улсын одоо судалгаа оншлохоор болохоор одоо эхний 3 сард илрүүлэх гажиг илрүүлэг эрт илрүүлэг хийгдэх. Тэн дээр ямар ямар гажигуд оншлох боломжтой тавэ, 5 сартад ямар гажигуд оншлох боломжтой тавэ, ямар гажигуд оншлохдохгүй хожуу оншлогддог бай, төрсний дараа оншлогддог бай гэсэн ийм одоо судалгаа шинжилгээ бол маш хийгдэж байгаа. За тэсвэл үеийн судалгаагаар болохоор энэ 2022 оны одоо олон улсын хурал дээр гэсэн үг шүү дээ. Айсаг их барах нэгтэчүүдийн нийгмийн хурал дээрээс ингээд судалгаагаар үзэхэд эхний 3 сард илрүүлэг оншлогоо хийх юм бол яг хуу 30% нь үед эхоор оншлогдох ажиг гэж оншлогдож байна. 40% нь болохоор жирэмсний 2 дахь 3 сард буюу 5 сартай. Тэрний дараагийн 30% нь болохоор 3 дахь 3 сард л оншлох боломжтой гэсэн ийм судалгаа баримт бол байгаа. Тэгэхээр хүмүүс ойлголтоо болохоор одоо нэг үзүүлэл бүх гажиг нь оншлуулаад одоо болчин гэсэн ойлголт бол байгаа. Тэр бол жоо өрөөсгөл талын ойлголт болчиход байгаа ах гоё. Бүрдчих, мөшөө томорч, тий, ясны үсчих, тэр болгонд нөгөө ингээд хуцаа хуцаа 3 сар, 6 сар, 8 сартад нь оншлуулах. Тий, оншлуулгад явна гэж ойлгож болно гэсэн. Одоо манай үйлчлүүлэгч нарт хамгийн гол нь юу юугаа яаж бидэж авах вэ? Тийм, тэр мэдээлэл дээр хамгийн чухал нь бол энэ мэдээлэл байгаа. Тэр мэдээлэл нь ямар утгатай юм бэ гэхэлээр давааны хормсомын гажиг гэж яддаг шүү дээ. Тэр гажигийг оншлохын тулд бид нар энэ илрүүлгийг ашиглаж байгаа. Энэ илрүүлгийн ач холбогдол нь юу гэхэлээр нэгдүгээрт одоо ээж бол эрт илрүүлэлт ороод ямар нэгэн гажигийн асуудал байна уу гэдгийг мэднэ. Хоёрдугаар амьдрах чадваргүй гажиг аль болохоор бид нар эрт оншилж асуудлыг эрт шийдэх. Ийм л гол асуудал байна. Маш чухал тий. Энэ бол маш чухал асуудал байгаа. Эмгтээчүүдийн одоо бас ер нь бэлгийн замын халдвар төвчин Монгол маш их болоод байгаа гэж штэ тий. Үзлэг нь тэгэж байна уу? Бэлгийн замын халдвар төвчний үзлэг шинжилгээ ерөнхийдөө бол
яг одоо тийм тоо баримт бол хоор байгаад байгаа. Яг юу нь бол статистик мэдээ бол гарч байгаа. Сая гэхдээ нөгөө их сургуулиудын илрүүлгээр 50% тэмүүтэй гарлаа гэдэг үнэн бодлоо мэдтгэхгүй мэдээлэл бол гараад байдаг. Тэгвэл хамгийн гол нь одоо миний ажилласан жилийн туршлагаас үзэхэд бол монголчууд дунд бэлгийн замын алдар гэхээс илүүгээр зүгээр юрдийн одоо ахын замын алдар гэж ярьдаг юм. Тийм асуудал илүүх тий тамга байдаг юм уу гэсэн ийм анхаарал бол байгаа. Сүүлийн 7 жил ингээд 7 8 дахь жилдээ би ингээд зөвхөн эмэгтэйчүүдийн үзлэг ингээд хийгээд явхад хоёр хүний нэг нь ямар нэгэн байдлаар ахын замын халтар өрсөлттэй гарч ирсэн. За тэрний гол онцлог нь манай Монгол бол дөрөв үйлрэлтэй. Дарах хүтэн нотон ийм асуудалтай байгаад байдаг. Тэгэхээр тэгээд ялангуяа хүүхдүүдийн шүд их өвчтэй, хоол дахь өвчтэй байна. За тэгэхээр шүд хоолоо яагаад эмэгтэйчүүдтэй холбогддог юм бэ гэдэг хүн гайхаад бодож магадгүй. Гэтэл энэ дээр болтой ямар асуудал яригдж байгаа юм хэлээ. Хоолоо өвдүүлдэг нянгуй стрептококки халдвар, шүд өвдүүлдэг нь стафилококки халдвар гэж ингээд гол хоёр халдвар байгаа. Энэ хоёр халдвар хамгийн гол нь цусаар дамжаа бүрэн дөрчдөг. Тэгээд шээсэр ялгарган нөгөө өтрөө арих учраас өтрөө тохирдчихэдэг. Тэгээд ингээд халдварын шинжилгээ ингээд энэ би ингээд бэлгийн замын халдвар авсан юм шиг байна гэдээ ирээд үзүүлэхээр нөгөө хөвгтөөс юу гардгаа гэхээр нөгөө хоолны юм. Арсан дээр бат ус гэдэг юм. Тэгээд тэрнээс айга хөндүүлэх юм шүү дээ. Тэгнэ гэсэн үг. Тэгэхээр нөгөө хөвгтүүд чинь санаа зовоод одоо эмчэд хандахгүй надаас ингээд юм гараад идэг би бэлгийн замын халдвар чинь тусцлаа гэж ингэж бодоод байдаг. Омын үзүүний харт Тэр бол маш чухал асуудлын нэг. За би бас саяхны нэг илтгэлийн материал бэлдэж байхад одоо 2021 оны эрүүл мэндийн статистик судалгаагаар 300 ам үзүүний харт хавдар энэ жил онцлогдсон байна гэсэн судалгаа гарсан байна. За тэр нь одоо яг ингээд тэрнтэйгээ холбоотойгоо онцлогдлооны 70% нь хожим онцлогдтоо. Нас оролтын түвшин одоо Монголд гэхдээ Африкийн дараа орж байгаа. Африк эмэгтэйчүүдийн нас оролтын дараа Монгол эмэгтэйчүүд гэсэн тийм үзүүлэлт бол дэлхийд гарцсан байж байгаа. За тэгээд нөгөө умаажны хорт хавдрыг дэлхийн чиг хандлага бол юу хийж байгаа гэхэлэр энэ бол урьдсан сэргийлэх боломжтой хавдраа гэж үзэж байгаа. Ягаад гэвэл гэхэлэр үүний гол үүсгч нь хөхөнцөр вирусын халдвар. Тэгэхээр тэр хөхөнцөр вирусыг илрүүлээд хэрэв тэр хөхөнцөр вирус тэгч чуг махан болоод үзлэгтэй хамаардаг дараагийн шатны шинжилгээндээ хамаардаг энэ чихэн хандлтанд яваад байх юм бол энэ хавдар бүрэн сэргийлнэ гэсэн. Ийм чиглэл байгаад байна. Бүх бүлгийн гишүүд нэг бүгд талрах болчихсон. Үгүй. Тэгэхээр тэр бол ганцхан гэн тий. Тэгэхээр тэр чинь зөвхөн нөгөө эмэгтэйчүүдтэй л халтна гэсэн үг байх нь багхгүй. Тэгвэл тэгч нэрчүүлэн явж байгаа юм. Тэгч нэрчүүд байдаг. Тийм, тэгч бол ирчүүдтэй. Өшөө бүр одоо тэгч ирчүүд тэр дундаа тамигтдаг ирчүүд бол хөхөнцөр вирусыг бол банк төгчүүлнэ. Хэрэг тамигтдаг эмгтэн хүн байх юм бол хөхөнцөр вирусыг банк төгчүүлнэ. Тэгэхээр тэр итгэвтэй хэлбэрт байгаадах юм бол маа үзүү банк зорчсон тоолбатай хор тавтрыг үсгэдэг. За, ойлгомжтой. Үндсэн ойлголтгүй тэр. Хөөе, энэ аппарат байж байгаа юм. Тийм турмурдын эмгтэйчүүдийнхээ хэрэг. Тийм энэ бол одоо дэлхийд алдартай Карл Зейсийн колпоскопи аппарат ба юм уузын харт хавдрыг илрүүлдэг аппарат байгаа. Тийм тэгээ одоо нөгөө түрүүн ярьжсэн хөхөнцөр вирустэй илэрсэн эмгтэйчүүд энэ дурангийн аппаратаар онцлогоо хийлгээд хэрвээ ямар нэг одоо эрсдэл байх юм бол дараагийн шатны шинжилгээ хийлгэж явах хэрэгтэй. За тэгээд яг хуу энэ бол Монголд бол яг хуу цөөхөн байдаг аппаратуудын нэг гэж хэлж бол. Эмч бас ингэдэг шээ. Одоо хүмүүс ч нэг эмчтэй очихдаа хэр туршлагатай. Наад эмч чинь хаанд төгсөн яасын гэлдэгдэг те. Ана уучлаар та одоо хаан сурвалж гэсэн. Би Монголд ангаах хоног сурвалж 1997 онд төгссөн. 97. Тий 25 дахь жилд ажиллаж байгаа юм чи. Тийм тэгээд яг хуу ерөнхийдөө бол их архын хэмжээр бол их архын эмчтэйчүүд юм чи бол 20 жил ажиллаж байгаа. Өмнөөс бол 14 жил их хөхтэй бол мөнд үндэсний төвд ажилласан. Тэгэхээр чинь 25 жил гэдэг бол их хугацаа шүү. Мэргэжлийн үед тээ. Тийм. Сүүлийн 7 жил бол би сөүл эмнэлэгт бол солонгос эмчлэгтэй хамтарч ажилласан байна. Тэгэхээр ерөнхийдөө бол тий А яг үндсэндээ бол Монгол багшнаас гадна бол би гадны эмчнээс маш их туршлага судалсан. Тэгвэл танд амжилт хүсье. Бас их цаа. Гоё эмнэлэгт ажилтын байна. Тэг. Асуу хүний эрүүл мэнд амьнас аз жаргалыг одоо ажиллахын манаа дүгэлж зогсдог ажилтнаа ажилтгсэн. За баярлалаа. Та бүхэнд манай эмнэлгээр зорж иж үйлчлүүлж байгаа гэх таатай байна. Би одоо бүр манайх ойрхон одоо нашаал орж ирж байгаа гэж бодож байгаа шүү.
цаг бүдээрээ одоо ч бид нарт үлдсэн юм чинь тасгаар орох байх болов уу? Тасаг байгаа хаа тийм байх. Хэвтэн имчилүүлэх тасгаар бүдээрээ орж үзье ямар хөө юм бай тээ. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. За бид нар одоо нөгөө чигээр л орж ирж байна. Хэвтэн имчилүүлэх өрөөтэй бүгдээрээ танилцъя. Амар хөрөгнө. За энэ бол мэдээч нөгөө энэ ээлжний эмч нар сувилагч нарын амар хөрөө юм шиг байна. За энэ дэ бол ингээд энэ дэ мэдээч ээлж хүмүүс нь байдаг бах тий. За ингээд тийшээ явахаар харин цэврийн өрөө, болтын өрөө, тарилгын өрөө гэд энэ юм өрөөнүүд байна. За энэ хэвтэн имчилүүлэх өрөө 4 5 дахь өрөө гинэ. За тийш орцгоо. Хөө энэ дараа надаа шоуд хамгийн таалагдж байгаа нь энэ модон хан байна. Хавтан байна. Нэг юм хөвтөж имжлүүлж байгаа хүнд нэг хөвтөх сэтгэл төрөхөөр. За. Сайн байна. Энд ингээд 5 хүний өрөө юм. Та ишээ зогоо зөв таас хэж байгаа юм. Сайн байна та. Энд ингээд 5 хүний хөвтөх өрөө байна. Тэгээд ингээд ижээ бас нэг өрөө байна. Ингээд 2 өрөөний голд хоорондоо ярилцаад суух юм уу? Төөр амсгийгээ тийм суух юм хэсэгтэй юм байна. Хөвтөж имжлүүлэх өрөө. 2-3 хоёрт гүн байхгүй байх гэсэн тэгэхээр бүгд ээшээгээ гоё тогтоор. За энэ бол гацхан үнэ өрөө юм байна. Им тэгэр өнгө осж байгаа айц хөдтэйж магадгүй те. Яг ийм модны өнгө ороод ирэхээр нэг тийм эмлэгт биш гоё бодол модод байгаа юм шиг мэдрэмж төрмөр санагчлаа. Энэ орон дэше доше болд юм байна. Ингээ газар хөвтөж болох юм байна энэ өрөөнд. За энэ мэдээж ариун цэврийн өрөө байх шиг байна. Оо. За энд болохоор юм гурлаа хөвтөх өрөө байна. Энэ ор өстө гоё ор шүү дээ. А энэ ор болохоор бүр өстө үнэхээр гоё ор байна. Одоо тэгтээ ихэнх хэмлэгүүд би ийм ортой болсон байх гэдэгт итгэлтэй байгаа. Энэ өөр юм удирдлагтай. Тэгэл одоо яг нөгөө нэг бүх энэ толгойн хэсэг, нурууны хэсэг, бэлхүүсний хэсэг, өвдөгний хэсэг, өвцөгний хэсэг гэл ингээл бүх хэсгүүдийг ингээд нугруулж өөрт нэг эвтэхэн байлахаар удаа эвтэж байгаа хүн өвдөхгүй ч юм уу гинцэн бэрцэн хүмүүс өхөл гарны яаж яах юм яг ийм тааруулдаг ийм ор. За тэгээд энэ бүгдээрээ өөртөө хоол идэхэд дахиад туслах материал гараад ирнэ. Өөртөө буухад энэ холдоод өгчхөн гээд ингээд маш их тийм смарт ор байна. За тэгээд гоё бас өнгө гоё тааруулаад тохируулчихсан. Ийм байна, тухтай юм байна. Өвдөж явах үед бас хүндчтэй тий. Сахиурч гэсэн бас тухтай хажууд нь байж болох юм байна. Хувийн эмнэлэгт бол бид нар чинь бас орж байж чаддгүй зүйл дээр үү. За ийм хөвтөх өрөөнүүдтэй юм байна. Энд нэлээд олон өрөөнүүд байна. Тэгээд өвчтөн байхгүй, үйлчлүүлэгчгүй өрөөнд нь бүгд нэг оролж үзүүллээ. Одоо бүгдээрээ манай эмгтээчүүд маш анхаарлаа хандуулаараа бүгдэр ингээд хөхний эмчтэй уулзцгаая. А сайн байцгаана уу. Намайг Амар Зая гэдэг. Хавдар судлаач эмч мэрэгчлээ. А энэ эмлэгч ер нь бол хавдар судлаач эмч болон хүхний нарийн мэрэгчлийн эмч хийж байгаа. Тим эмч байна. Хүхний нарийн мэрэгчлийн эмч тийм. За тэгвэл хэвээ өсвөчүүдэд зориуллаад гац хэр асуулт асуучих юм боломжийг ашиглаа. Ер нь хитэн наснаас эмгтэйчүүд хөхөө үзүүлж эхлэх ёстой юм. За ер нь орчин үеийн ер нь бол залууч хандлагатай байгаа 19 настай охин ч гэсэн хүүхний хавдраар өвчлөө дэмжлэгч байгаа тохиолдол цөөнгүй илэрч байгаа. Тэгэхээр ер нь бол хүүх ургаж ихснээс хоошо хүүхийг өөрөө шалгах тэмдэг харгыг эзэмшсэн байвал зохистой гэж байгаа. Ер нь ямар нэгэн нэмдэг үйл илэрх юм л юм бол эмч тандараа гэж зөвлөж байгаа. За олон улсад юу гэж үздэг вэ гэвэл эрүүл хүүхдөө эмэгтэйч бай 30-аас дээш наснд жилдээ нэг удаа хүүхний эмч үзлэг аваач ээ хүүхний эхоод харуулаач гэдэг зүйл хөгж байгаа. Залуу насны эмэгтэйчүүд хүүхэн булчирхайлаг эд амгаалагдсан байдаг учраас маммографи нэх зөвлөдөггүй байгаа. 40-аас дээш насны эмэгтэйчүүдэд ер нь жилдээ нэг удаа маммографи хүүхний эхоо хүүхний эмч үзлэг хийлгэч ээ гэдэг зөвлөмж мэдээллүүдийг хөгж байгаа. Тэр нь одоо хөх нэг л биш болоод байгааг яаж мэдвэ? Хүүхний эмчийн үзлэгэрлэр нь орлоорч мэдээ. Энэ бол миний
айл үжиний одоо бэрсүү тэмдэгдэх ч гэдэг ч юм уу арьсны өөрчлөлт арьс сонхож татагдах харцгар барцгар болох хүхний толгой татагдах хүхний толгоноос янз бүрийн шингэн шүүс гарах энэ үед та эмчэд үзүүлвэл айл үжиний 2-3 дугаар үе шатндаа орсон байдаг. Тэгэхээр ямар нэгэн эрүүл хөвгтөө байгаа ч гэсэн үзүүлээч гэдэг маань айл эрт үедтэй хүхний ер нь бол хавдар эрт үед ямар ч шинж тэмдэггүй байдаг. Шинж тэмдэг илрээд эхэлж гинэ гэдэг маань үе шатуу хоошоо хожимдож онцлогдж гинэ гэсэн үг. Тэгэхээр жилдээ нэг удаа эрүүл хөвгтөө ч гэсэн хөө үзүүлээч гэдэг коммент хэлээд байгаа юм учиртай. Одоо хөхний хавдар маш залуудж байгаа. Сард ер нь бараг 200-аас 250 шин тохиолдол бүртгэж байгаа хавдрын. Монголд тэгээ дийлэнх буюу 80 орчим хувинд дандаа хожуу үе шатндаа буюу 3 4 дугаар үе шатндаа орчлогдож байгаа. Тийм. Тэгэхээр л ингээд эрт харуулач. Одоо орчин үеийг юу нэвэл тархалт нөлөөлж байгаа гэж маш их үзэт байгаа. Одоо дээр үетэй харьцуулахад одоо үеийн амьдралын хэв маяг айгүйгээр олчлоо шүү дээ. Амьдралын хэв маяг эрүүл жирэмслэлт, жирэмслэлтийг таслах, даврын нөлөөлөл за мөн гений нөлөөлөлөөс олж бас үүсдэг. Тэгээ орчин үед тархалтын буюу дааврын нөлөө маш их үүдэл байна гэж үзэж байна. Тархалт өөрөө бас тэгвэл сүлийн үед болоо янз бүрийн хүнс үйлдвэрлэл ихсэн. Тэгээ хөгжилт ихсэн, эрүүл жирэмслэлт баг болсон, жирэмслэлтийг маш хурдан тасалдаг болсон тий. Бас нөгөө бас нас гарсан эмэгтэйчүүдэд нөгөө цэвэршихээс чимшмэргүй байна гэдэг даавар бас ингэж хэрэглэл өгдөг. Тэр чин бас нөгөө талдаа нэмжилж байгаа боловч энэ талдаа бас нэг эргэтний хөвчлүүлж байгаа бас нэг хэлбэр. 200 гэдэг чинь бас том том шүү. Тэгэхээр бүгдээрээ тий одоо эрсдэлгүй эмэгтэйчүүд гэж байгаа тарган эмгэгтэйчүүд янз бүрийн даавар хэрэгэлдэг асуумжтай эмгэгтэйчүүд мөн хүхний эмгэг асуумжтай эмгэгтэйчүүд гэж байгаа. Одоо чиглэл монголчууд ярьдгаар гойрдлттэй гэхтээ гойрдлт хийлгээд янз бүрийн ингээд зүсүүлсэн, мэс засал хийлгэсэн тэр нэгэ соривжоод эмгэгээд үүссэн байгаа. Энэ хүртэл хүхний 25 дрийн эрсдэл зүйл болдог. Тэгэхээр иймэрхүү асуумжтай өөрөө эрсдэл бүлгийнх юм байна гэж тодорхойлсон л бол жи сар жил болгоно эрүүл хөвгтэйсэн ч тэ жил болгоно л ингээд дурчсан зэрэглэх үйлчлэг ер нь ал үзэж яах хэрэгтэй. Маш их баярлалаа. За баярлалаа. Би нэг ирсэн байхад тохоштой ирэхэд хаана яаж чадах үгүйч бүтгэж байна. Тэгээ бас нэг юм хэлэхэд манай нөгөө өхний хавтартай эмэгтэйчүүд сэтгэл санаагаар амар ундаг нөгөө энэ бас гоо сайхны давхар ирэхдээ уучраас. Тэгэхээр өхний хорт авдар маш тавлын сайтай авдар бусад авдруудаа бодвол ер нь ол 100% эмчлэх боломжтой автар та өөрөө л мэдээл өөрөө л эрт үе шатанд илэрч хэл юм бол эмчнэр бүх мэсцлийн эмчилгээгч гоё гэдэг алцсан байгаа. А мэсцлийн дараах хэм туй эмчилгээч бүгд гоё алцсан байгаа. Одоо сүүлийн үед бай эмчилгээгээд бас давхар эмчилгээ ороод ирсэн байгаа. А бүх эмчилгээнүүдийг Монголд стандартын чанарын дагуу олон улсын дагуу бүгд ингэнгээ эмчилж байгаа учраас хүчтэй агараа л гэж хэлмээр. Баярлалаа. За баярлалаа. Чи одоо хэдэн жил ажиллаж байна? Би хавдар судлалд 2 жил ажилласан. Улаанбаатар медик амьлагт одоо ингээд хөхний үзлэгийг дэлгэрүүлэх зорилготойгоор ажиллаж байна. За маш их баярлалаа. Гоё тийм ойлгомжтой, гоё зөвцтэй ярьж өглөө. Баярлалаа. Сүүчүүд нөгөө ийм хөрхөн бэлдэг ингэж байгаа юм байна шүү. Манай яарынгийнх ялангуяа нааш их ирэх байх гэж бодож байна. Бүгдээрээ эмэгтэй хүний хамгийн чухал хэрэгтэй шүү. Бас ер нь чухалгүй юм шиг. Тийм шүү. Гоо сайхны эрэгтэн болохоор эмэгтэйчүүд нь. Тийм. Хүний персонал гэхээр яг ч юм гэдэг юм тийм. Айдаа. Нэг үтсэн чинь. За за. Маш баярлалаа. Цаг цаваа гаргаж бидэнд мэдээлэл өгсөн. Баярлалаа. Тандас баярлалаа. Сүүчик гэдэг нь Францын аппарат мөн уншилгааны одоо төвшилтэд аргыг одоо аргыг аргаар одоо бүтээгдсэн юм Францын аппарат байгаа. За энэ аппаратаа одоо хүний бие махбодод явагддаг хүний үйл ажиллагааг бие махбодын хүний үйл ажиллагааг хангах өөр бүхий минерал бодис буюу эрцийн шинжилгээ. Энэ эрц маань 21 эрцийн шинжилгээ гаргаж ирдэг. За энэ 21 эрцийн эрцийн маань харьцаа гаргаж ирдэг. За хоёрдугаарт нь хүнд металлын хордлогын хэмжээ ямар байна уу гэдгийг гаргаж ирдэг. А гуравдугаарт тосон дуусдаг, усан дуусдаг витамины
одоо хэмжээ гаргаж ирдэг энэ аппарат байгаа юм аа. За энэ аппаратын маань онцлог нь юу гэхдээ тухайн шинжилж байгаа хүнтэй одоо эрсдэл үзүүлэхгүйгээр тухайн хүнтэй төвхтэй биш байдлаар өөрөөр хэлвэл цус авахгүй одоо солгой гарын алган дээр дөрвөн цэгийн аваад тэр цэгийг бол гэрлийн тоцомчтойгоор гаргаж ирдэг юм аппарат байгаа. Халдвар хамгааллын одоо ямар нэгэн байдлаар одоо халдвар хамгааллыг бол юу яасан бүрдүүлсэн. Тэгээд ийм гурван үндсэн шинжилгээнийхэн үндсэн дээр бие махбодын одоо арсны хөшөөл ямар байна? Бие махбодод одоо тархалтын хэмжээ ямар байна? Бие махбодын одоо арс өсний тэжээлэг чанар мөн төвчлэн одоо үе мөчний байдал, зүрх судасны эмгэгт өртөх байдал ямар байна? Харшилт өртөх байдал илрүүлэн гаргаж ирдэг юм. Чухал шинжилгээний аппарат байна. Тэгвэл аялээ. Олон юмнуудыг гаргаж өгчтэй юм шүү дээ. Хариунуудыг, үзүүлэлтүүдийг гаргаж өгдөг. Ийм аппарат байна. Тэгвэл ингээ миний хувьд одоо би ингээд ирдсэн шинжилгээнд тамрагдлаа. Яг гэвэл би бас сүүлийн үед нэлээ хоолндоо өөрчлөлт орсон байгаа. Тэгээ бас өвлөрөл солигдож байна. Тэгээд шинжилгээгээ өглөө. Тэгээд дараа нь юу болсныг хэлээ. А миний хариу бол энтэй битэр нөрөөд үлдэх бах тий. Тэгэлгүй яах вэ? Тэгээд та хэд минь камер аваад түр гарч байна уу? За ингээд бас нөгөө өөрөө хөвтөө эмчлүүлэх тасагтай учраас ийм эмлийн ийм хоол ирд юм байна. Тэгээ хоол нь одоо бол ийм нэлээ эрүүл хоол болтой, дахианы махтай, ногоо, жинсэн будаатай. Ийм хоол ирд юм байна. За ингээд бүгдээрээ гол юм руугаа оръё гэл айгу. Би жинсэнд гац замсч тэгэл болоо тий. Би одоо яг энэ эрдсэн шинжилгээ өгсөн газрынхаа хэсэгтээ байна. Энд болохоор ингээд эрдсэн шинжилгээ өгснөө дараа эмчилгээ хийх шаардлагатай, тусал хийх шаардлагатай бол эндээ ингээд туслаа хэлгүүлдэм байна. Завтай цагаараа ирээл сайхан тухтай ингээд энэ хөл өргөгчтэй гоё юм зөөлөн буудан байна. Креслээ. Тэгээ энэ дээр ингээд хөвтөд бүгд туслалцлаа хэлгээд ингээд явж болох юм байна. Би бүрсүүл над найзуудаар ирээл сайхан ингэж хөвтөж байгаа юм ярингаа туслаа хэлгүүлчихэл унтул унтчихал хэлгүүлчихээ явуул юм гоё тухтай газар байд юм байна. За ингээд миний хувьд бас витаминууд бол нэлээд бага байна гэж байна. Тэгээд бас витамин уух, тусал хийлгэх гэд бас надад нэлээд хэдэн эмчилгээ бичиж өглөө. Тэгээд би яг энэ эмтгт энийг ингээд хэлгүүлэхэр боллоо. Тэгээд миний хувьд бас эрт өөрийгөө мэдлээ. Витаминий хувьд бол нэлээд дутагдaltaй болсон явж байгаа юм байна. Ганц хоёр төрлийн витаминий хувьд. За ийм байна. За тэгээд үзэгчдэд хэлэхэд хэдүүлээ. Энэ ч хөөрөх дуртай. Өвчин зовлон дурггүй. Тийм болохоор бүгдээрээ эрт илрүүлэх тамрагдээ, эрт шинжилгээгээ өгье, өөрсдийнхөө биеийг бас чагнаж хянаж үзэж бай. Охтууддаа бас анхаарал тавьж, санал тавьж бай. Аав ээжүүд, ах эгч нар нь эмнэлэг ташиж үзүүлээрэ. Жилдээ нэг удаа бол хүүхийг заавал үзүүлэх ёстой байна. За ялангуяа манай эмэгтэйчүүд гэлтгүүгээр ирчүүд ч гэсэн бас эхнэртэйгээ яриад эмэгтэйчүүдийн төрөл бүрийн үзлэх тамрагдах ёстой байна гэд тэгээ хүүхдүүдээ хүртэл авчраад энэ нөгөө улны номын шинжилгээ өөр эрдсийн шинжилгээнд тамруулмаар юм байна. Ер нь бид нар Д витаминыг ерөөсөө уухгүй явж болохгүй юм байна. Ер нь л Д витаминыг бид нар Монголд авахд хүнд юм байна те. Тийм болохоор байнга витамин уух, тариа тариулах, шингэн тусал хийлүүлэх замаар витамин болон бусад зарим нэг юм эрдсүүдэд нөхөж явах хэрэгтэй байна гэж ойлголоо. Тэгээд яармагт эмнэлгүүд одоо орж ирж байна. За энэ эмнэлгүүд одоо маш олон юм чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Өөрсдөө хэвтэн эмчлүүлэх тасагтай, гимтлийн тасагтай, хүхний үзлэгийн тасагтай, эмэгтэйчүүдийн тасагтай, нөхөн сэргээх хэсэгтэй. Гих мэдчлэн ингээд бидний зориулсан олон үйлчлэгэнүүд байгаа юм байна. Тэгээ манай яармгийнхан хот руу орж төгжрөхгүй, гэмтэл рүү явж төгжрөхгүйгээр энд ингээд
мөн гэмтэлтэй ажиллаж исэн, мөн гэмтлэр одоо нэлээд мэрэгшсэн, хариуцлагатай, мундаг эмчнэр байгаа юм байна. Энжээ бас саалгаанд ч орж болох юм байна. Бид нэр цаг алдахгүйгээр энд ирж болох юм байна шүү. За ингээд Ундрамаатай хамт эмнэлгээр явъя гэсэн влог маань дуслаа. Энэ влогийн эцсийн үр дүн нь та бүхэнд цаг очих боломж, яарч сандарсан үед шууд хаана байгаа вүлээ, юугаа үзүүлэх билээ, юу өвтгөд хаашаа хандах билээ гэсэн мэдээллүүдийг оруулж, ер нь хідүүлээ гоё, эрүүлэнх амар амгалан бай гэсэн ийм зорилготой байгаа. Урьдчилаад үзүүлж болох нь байна. Өвцөн үед яаралтай үзүүлж болох нь байна. Хаана хаана ямар эмнэлэг байдгийг дараа дараагийн влогоос бүгдээрээ мэдчих аваарай. Баярлалаа. Бүгд ирүүлээцгээе.